дундуугийн баян жаргаланд очиж бас одоо аман үзүүн дурдалж байгаад болж байсан. Өнгөрсөн жил даагнасандаа Төв ангийн баян цагааны наадамд хайрыг ийм одоо хурдан хүрээм байгаа юм. За өнгөний 2 хонгорооч аргагүй одоо хурдан шүүхэн байгаа юм байна. Дундуу ангийн цагаан дэлгэр сумын хогол Овсонбор аймгийн баян тал сумын Сүмбэр хурдгалын аймгийн алдарт яаж готов дөржин мэр магна хурдан хонгороо хөтөлсөн хэвээрээ. За аргагүй одоо ер нь хойно өмнө хольж уралддаг ийм 2 хурдан хонгороо өнөөдрийн наадмыг сэрэгтэн гарч ирээ хөтөлсөнд дундуу ангийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж готын гэрлийн хурдан хонгороо гарч ирсэн. За ингээд готов дөржин мэр магна готын гэрэлгээд боржгон дооны аргагүй одоо сайн уяжтын одоо төлөөлөл болсон 2 залуухан уяж өнөөдрийн улсын сайн малчин Л Батнасан ахыхаа мялаалга ирсэн гэл наадмын хурдан шүтэн насны мэрдийн уралдааны хөнгөн дээр 2 хонгороо хоёулан одоо сайхан холбож оролцсон. За ингээд готын гэрлийн хурдан хонгорыг буруу талаар нэг дайруулмаар үдсэн өнгөн дээр готов дөржин мэр магна хурдан хонгороо эргээд одоо сэрж байна. Яг одоо арийнхаа мэрдийн аясаар явдаг үйлстэл одоо тарлаад байдаг. Ийм одоо хурдан хүрээ байна лээ. За готов дөржин мэр магна гэдэг залуу 2015 оны улсын их хурцын гад наадамд боржигны өгн хөлт одооны төлөөлөл болсон хурдан хөрөнгөрээг улсын наадамд дахин дурлуулсараа 15 дурлуулсан. Тэр жил готын гэрэл уяаж одоо мөн одоо энэ боржигны хойны урд талдаа олон төрүүлж харагдсан хурдан халагдаага улсын их хурцын гад наадамд аваачиж 15 дурлуулсан. Цэвэр Монгол одоонууд дундаа бол одоо улсын их хурцын гад наадмын айрыг амсцанд уяажтаа. За ингээд дундуу ангийн цагаан дэлгэр сумын хогол Овсонбор аймгийн баян тал сумын харьяат Монгол улсын аварга малчин Монгол улсын мандаа хөлөгч улсын шилдэг адуучин Л Батнасангийн аварга малчин цолны мялаалга ирсэн гэл наадамд готов дөржин мэр магна хурдан хонгороо магнайдан доосгүй ирж төрүүлэн гэж төмөн болныг байсаалаа 19 номертой марцсан готын гэрлийн хурдан хонгороо аман хүзүүн дурдаллаа. За Овсонборын хаврын мөсийн хурдан мөрдийн уралдаанд готон гэрлийн хонгорон дөрүүлээд баяр магна хонгорон одоо аман хүзүүн дурдалж байсан бол өнөөдөр одоо байран сольж орлоо. За ингээд өнгөний 2 хонгороо арийнхаа өрөөнүүдээс аргагүй хол тасарсан байгаа. Өнгөрсөн жил засгийн газрын ангийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурлалсан. Цагтаагийн нүүдлийн хурдан хонгор алсан вэ? Ардал дээр нь дундуу ангийн үлзий сумын Батцуурын Батбаярын хурдан алдар бай. Дундуу ангийн хол сумын Монгол улсын алдарт байж, Бандайгийн бэр сайхны улсын хамгийн залуу алдарт байж, лав гочлын унган адуу аргагүй бас одоо ихээлийн адуун зэрэг тэнцсэн хурдан Түмний гэдэг бодоод хойноос нэгсээр айргийн ураг дурдаллаа. Цагтаагийн нүүдлийн хонгор алсан гэрээ эрэлээсэн шалтгаанаар асагдсан. Айргийн дөрөв Овсонбор аймгийн Сүмбэр сумын Батчуулууны зээрдрээ. За Бүргийн Эрдэнэ зээгийн хурдан зээрдрээ. Айргийн 5 дурдаллаа. Дорнуугийн дадан жаргалангийн Дэнчиг нэмийн хурдан харуурай 6 дурдаллаа. За готов дөржин одоо улан бэрийн хурдан хээрүүрээ 8 дурдлага шиг боллоо. За мөн дундуугийн цагаан дэлгэрийн Батнасангийн бүрүсрэнгийн хурдан хонгороо 10 дурдаллаа. Дундуугийн цагаан дэлгэрийн даваачгүй хонгор халдсан гүрээ их дээгүүр ордлоо. Төв ангийн банжиргалан сумын бүрүсрэнгийн хээрүүрээ өндөр шилийн мэр сайхны зээрдүрээ. За Дэлхийн эмбийн хурдан зээрдүрээ. Тогтго эрдний хурдан зээрдүрээ. За юм баяр үргийн улсын сан малчны яс одоо Батнасангаа мялаалга наадам зээрдүрээ. Сайхан уралдлаа харагдлаа тийм ээ манай үзэгч дөрөгөө танилцуулъя. За наа говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын алдартай байж мөнгөт гэж байна. Очроотой мөнгөт. За зээрдүрэний удам өгшил хаанах. Зээрдүрээ эцэг тал нь Сүхбаатарын наран сумын улсын сайн малчин гант толго гэж ах юм байна. Хараа зэрэгний төл их нь манай өөрөө онгон хээргүй дээ. Тэ. Энэ жилийн дан уяа байна уу давхар уяа байна уу? Энэ гурав дахь нь болж байна одоо. 2 амаа үзэдэд энэ дэр сайхан тавллаа. Хаана амаа. Тэ. Энэ дундгой аймгийн баян жаргалангийн хавирга цагаавалд амаа үзэдсэн. Сая онгон Сүмбэр галын наадамд бас амаа үзэдсэн. Тэ энэ гурав дахь уяа. Даагандаа яаж вэ? Дааг Төв аймгийн баян цагаан сумын 3-т орсон. Сумын наадамд тэгээд 2 уулын тахилгад харагдсан. Тиймэрхүү амжилт төрөх. За дараагийн наадамд амжилт. За баярлалаа. За баяр үргийн хонгороо сайхан орлоо амаа үзүүллээ. Сэтгэлээ байтантай болцгоо. За баярлалаа сайхан бай. Сайхан наадамд. Манай хонгороо өнөөдөр бас одоо гарсан цагаас ахил сайхан тархинд орлоо. Энэ жилийн хэдэх үе яваа. Энэ жил 3 дахь уяа. 3 орлоо. Хаана орлоо. Уян тав төрүүлсэн. Сүүлд дээр нэг юунд сансар уулын тахилгад сая нэг 3-аар орж ирсэн. Даагандаа яаж уралж байлаа? Удам өгшлийг сайхан. Энэ даагандаа 10 уралдаж 9 харигдсан. Тэгээ удам өгшил их хитээ гаралтай да. Энэ алаг азрагны төл их нь болохоор бямбугай нэг хонгоргүй байдаг. Тэрний төл. За өнөөдөр бас одоо энэ улсын сан малчныхаа алдрыг тэмдэглэж байгаа нь Батнасангаа да хандаж бас одоо сайхан байна. Батнасан ахта одоо тэгээд энэ сайхан баяр авсан. Тэгээд цол авсанд одоо их баярлж явдаг. Манай нутгийн хүн. Тэгээд бас ветерч суура ах トゥ сайхан энэ наадмын хүндтгэж ирсэн өрөө амаа үзүүдлээ их баяртай байна. Тэгээд ахтаа цаашаа хөлбөрийн баатар болоор л гэж өрөө. Сайн байна. За бичлэг нөө. Тэ. Ханы харагдах. Юу арах вэ? За юуны өмнө баяр үргийн улсын сайн малчин Батнасангаа бас мялаалга наадамд дээрүүрээ сайхан оролдож хайрагдал юм. Манай үзэгч дөрөгөө танилцуулж сэтгэлээ байтантай. За баярлалаа. Батнасангаа улсын алдарт улсын сайн малчин угааж байгаа сайхан баярт ирээд хэрвээ маань сайхан давхиж харагдлаа. Баяртай байна. Хэрвээ энэ жилийн хэдэх үе яваа. Энэ хоёр дахь нь сая уян тавгад очиж тэнд харагдчаад одоо энэ хоёр дахь орж харагдаж байна да. Удам өгшлийг нь сайхан одоо зэрэг.
За хэрвээ намын удам өгшөл Монгол улсын алдарт баяр сайхан гомнгаад дөө. Түүнийхөө Монгол улсын алдарт байж лав очир дүүгээрсэн ирсэн сайхан үрээ байгаа юм да. Тэгээ энэ хоёр дахь хайрагч чинь одоо сайхан баяртай байна. За баяр хүргээ өнөөдөр хонгор одоо гарсан цагаас эхэл сайхан хөтөлсөөр байгаа хол сайхан төрүүлээ тийм ээ сэтгэлээ болцохгүй. Оо сайхан байна. Хонгор өрөө мөн сайхан төрүүллээ. Батнасангийн наадам дээр сайхан төрүүлж Батнасангуудаа энэ баярын мэндийг хүргэе. Хонгорын энэ жилийн одоо хэдэх үе болж байгаа. Энэ 5 дахь оролдож байна. Авар 4 оролдсон байна. Аймгийн мөсийн наадамд 2 ам үзүүлээ энэ жил. Аймгийнхаа наадамд ам үзүүлээд Тэнтэй аймагт ч ам үзүүлээд. Тэгээ дээр уян тавхт нүс Хунган сүмбэр галын наадам төрүүлээд сая өөрийнхөө галын наадамд жоохон хамнараад ам үзүүлсэн тэ. Тэгээ энд өнөөдөр Батнасангийн наадамд сайхан хол төрүүллээ. Аагных нь амжилт. Дааг одоо дундгойн зүүн бүс төрүүлсэн. Тэгээ айрыг сумын төрүүлсэн, галдаа төрүүлсэн. Тэгээ 3-4 өн ирээдүйн төмнөхтэй сам үзүүлсэн. Тэгээ 200-ын бас 3-4 айрагт. За их эцэг талынх нь удам өгшлээ гэдэг. За эцэг нь бол яг миний өөрөө унган шар газар гоё. Одоо намайг олон баярлуулж ирсэн. Их нь болохоор Цагаанлагрын Батөлөг гэдгийг одоо нэгтэй сонгоргүй гэдэг. Юуны ус бэлгээ найзтайгаа ирлээ гэж хэлье. За дараагийн наадмыг одоо хаашаа их гэж олон сайхан том наадам хүлээж шүү. За тэгэл оролтон та. Амжилтсан. За баярлалаа. Монгол улсын сайн малчин Монгол улсын мандаа хөтлөгч Монгол улсын шилдэг автобчин аймгийн алдарт хоёрч Батнасангийн медалийн их баяр цэнгэл наадмын хурдан шүтэн насны өлгүүдийн уралдаан Сүмбүрэнгийн баян талсумын аймгийн алдарт хоёрч баяр багнаа хонгор Дундойн аймгийн цагаан дэлгэр сүмийн аймгийн алдарт хоёрч Отхондын хонгор Дундойн үлдээ сүмийн хоёрч Батойрын халтар Сүмбүрэнгийн хоёрч Батчилдооны зэр Сүмбүрэнгийн хоёрч Эрдэнэжаян зэр нарын атуунаас сонгогдсон ахтнаас шилжсэн Аран зулбын удам хүчин шинжин бүрчин насар хурдан хөлгүүдэн сайхны уяач Гандам мөрөмгө тайрхин зоцэн тайгар шутрх бүйжэлбөпэ чисэн дөхөт зангитсэн хацараар насурдаа төгсүүдийн бава төргөгийн чангална төрэ таврын хаттаават Ортовэгдэн тартауя тайруудын дишгүүжсэн хөрсийн насаруудаж Өөрхөн цагын дэвтрүүдж усхабын дэвтрүүдж яасайхын харуудж утмтай хутэн хөдөлгөөн хүүхдүүдэн гэвд агвачин сэрхэн цаваар агавэж баярын усан наадам чотон эсгсэн хөрхөн цаваа хүүхдүүдэрэн унуусан хөнгөн нэнгэн дохонтой хөргөн удааны нэтэ хөргөн тасндэрөөтэй хэмжээ гоцраас эргүүлэхэд тэсэг мөрдөө шатгаш тавдэрүү татчихшаач Борчгон наадмын тавгийн босоо тоосыг хөдөлгөж атан тавдор магнааран агарын сэтгэгэр мэдгэж ялэг хоёр нүдэрэн авсын мараач нэгдэж уртруу харан нэгдэж удам тандыг гатан нэгдэж Хонгон дөрвөн туурайгаараа хөдрөөж өссөн тоосоор төмөд наадам чигтийн төвөмөд дэстийг төрүүлсэн жигүү нэг хутааны хусан жирийн олсон Хонгийн жигүү хонгийн тоос За энэхүү улсын аварга малчин Лувсан жимсийн Батнасангийн аварга малчин цолны мялаалга баяр цэнгэл наадмын хурдан шүтэнгийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг Говь сүмбэр ангийн баян далсумын хурд өрчмөрөн спорт вэштэн холбооны дэргэн алтан хуйг одоо дуудлаа. За ингээд төрүүлж яригдсан хурдан хүрээнүүдийн шагналыг гардуулан өгж байна. Түрүү магнаа дурдсан говь сүмбэр ангийн баян далсумын ангийн алдарт яар Готор дөржин баяр магнаа хурдан хонгорооны байшаагандыг Дундгой ангийн цагаан дэлгэр сумын угол говь сүмбэр ангийн баян далсумын яриад Монгол улсын аварга малчин Лувсан жимсийн
Батнасан одоо гардуулан өгж баяр хүргэсэн бол аман үзүүн дурталсан Дундгой аймгийн цагаан тэрсмийн аймгийн алдарт яаж голтын отон гэрлийн хурдан хонгороо нэвэшагийн лиг за улсын аварга малчин Ловсон жимсийн Батнасангийн хөө ням зүрэн гардуулан өгж баяр хүргэлээ. За ингээд түрүүлж харагдсан хурдан хөлгөөдийг бүгдийг одоо өөрийнхөө цогцлон бий болгосон унган адуугаар амбас одоо шигнэж урамшуулж байгаа юм байна. За айргийн ураг Дундгой аймгийн Өлзий цумын уяаж Батцуурийн Батбаярын хурдан халтараараа хурдаллаа. Унган сүмрийн наадамд одоо айргийн дав дурдалж байсан бол улсын аварга малчин Ловсон жимсийн Батнасангийн цолны мялаалга наадамд инхүү айргийн ураг дурдаллаа. Улсын аварга малчин Батнасангийн ням зүрэн одоо уяаж алгыг нь тааруулдаг. За айргийн дөрөвд Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын Батчулууны хурдан зээр дөрөө хурдалсан бол Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын сүмбэр хурдгалын сумын алдарт яаж Пүрмийн Эрдэнэ зээгийн хурдан зээр дөрөө айргийн давд одоо тус урдлан уйсан эдсэн унсан хөөхөд наадамчин олноо байсгалаа. За 5-ын зээр дөрөөний байшагийн лиг өнөө жил төрийн хоёр цэнгэл наадамд унган зээр дагаан түрүү мөнгөнд дурдлуулсан улсын аварга малчин Ловсон жимсийн Батнасангийн ням зүрэн гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй авах харалаа. Түмний энтертаймент үзүүлж байна. За билгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны алтан өншлөө тамиг гал дахиад жилийн зуны дунд сарын шинийн 12-ны Өлзий өчрөл үрдсэн бэлэг сайн өдөр Говь сүмбэр аймгийн Баян тал сумын Шили хөдөг гэх нь сэрүүн сайхан дэмжиж зохион байгуулагдж буй Говь сүмбэр аймгийн Баян тал сумын ариат Монгол улсын аварга малчин Ловсон жимсийн Батнасангийн аварга малчин цолны мялаалга баяр цэнгэл наадам зориулсан хурдан даагны уралдаан шандас шалгаар газар газараа цугларсан Жаргарын хурдан шандас ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийн хоёр цэнгэл наадам алтан доосон рекордынхоо дарааны 6-аар өдөлтөө. За энэ өдөр бол одоо шүтлэн даагны уралдааныг одоо зохион байгуулсан байгаа. За Говь сүмбэр аймгаас гадна за Хан Хэнтийн аймгаас, Дорногов аймгаас, за мөн одоо Дундгой аймгаас, Төв аймгаас, Улаанбаатар одоо Эрдэнэ төгс уяачаад Эрдэнэ хурдан хурц хөлөг мөртөөгөө урьдсан ирсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За улсын аварга малчин Монгол улсын мандаа өөлөгч улсын шилдэг адуучин Ловсон жимсийн Батнасан гэдэг хүн Ухтан бол Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын уугуул хүн байгаа. За өдрөө Говь сүмбэр аймгийн Баян тал суманд бас одоо ажиллаж амьдарч за мөн одоо Эрдэнэ 5 Эрдэнэ мал сүргийн бас одоо адгуулан малалж байгаа ийм одоо сайхан буянтай буурал хүн байгаа. За Дундгой аймгийн уугуул хүн гэдэг утгаар нь Дундгой аймгаас одоо олон уяачид бас одоо нутгийн ахтай хүндэт төлөвлөлөхөөр хурдан хурц хөлөг мөртөөгөө урилсан ирсэн. За хөржидөө Говь сүмбэр аймгийн Баян тал сумын хаяат Монгол улсын аварга малчин Ловсон жимсийн Батнасангийн аварга малчин цолны мялаалга баяр цэнгэл наадмын хурдан дагарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан эргэж за Батнасангой хөө ням зүрэнгийн хөвч хурлуулж байгаа Дорногов аймгийн айраг сумын хаяат Дорногов аймгийн уяачдын холбооны дэргүү ням сүрэн бүрмбэтний хурдан зэр даг морд одоо дөнгөж ирэнгүүд үзүүр аваагарлаа. Дундгой аймгийн Луус сумын хаяат Хинтийн аймгийн Дархан сумын аймгийн алдарт яаж Баатрин амзургийн хурдан хулдаа хамгийн наадаар гарч ирсэн байна. Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын мөнгөчрөлийн хурдан хул албандаа гос одоо сая дэлгэцний харагдаад өнгөрөх шиг боллоо. Гарын хитэн дагныхын өнгөн дээр цэнхэр зэжнэтэй ягаан утастай үгээдээ сайхан сааралдаа гараад ирсэн ушилж байгаа энэ Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын Барс улсын хурдан сааралдаа гараад ирсэн бол өнөө жил одоо Хинтийн аймгийн Жаргалтааны үсгийн уралдаан аман хүзүүн дурдалсан Баян хонгор аймгийн Богд сумын уяаж Чагнаад өржин мэлэг баатрын хурдан халтар даагаас одоо тэр
Тодногоон зэжнэтэй улаан алаг овцтой үхэдтэй гараад ирсэн уршилж харагдаж байна. За мөн одоо түрүүнд хурдан хонгор шүтлэнгээ түрүү мөнө дурлуулсан Говьсүмбэр аймгийн Баян далсмын аймгийн алдарт яаж готод уржин мэр магна хурдан цэгэл хулдааг одоо энэ саарал дагны наадалд нь байгаа. За өнгөн дээрэн бол одоо жижигхэн зээртэй гараад ирсэн. Энэ улсын зай малчин Л Батнасангийн Нямсрынгийн өж хурлуулж байгаа. Дорногов аймгийн айраг сумын яаж Нямсрын мөрөмбөтийн хурдан зээр даагийн байгаа юм. Хари хитэн дагныхын өнгөн дээр улсын аварга малчин Л Батнасангийн өөрийнх нь одоо хурдан бардаа гараад ирсэн уршилж харагдаж байна. Говьсүмбэр аймгийн шижрийн хурдан хонгор даг мөн гараад ирсэн бол улаан утастай үхэдтэй жижигхэн зээр даг хамгийн наадлаар нь одоо туулж байгаа. Төв аймгийн Баян жаргалан сумын яаж Эрхэн баадлын хурдан зээр дагыг Төв аймгийн алтан булаг сумын аймгийн алдарт яаж Батмөнгийн мөтгөө үж хурлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Сүхбэгийн унаган хурдан зээр даг гараад ирсэн бол хийн дээр явж байгаа засмаллалтай том халтар дааг бол одоо нийслэлийн алдарт яаж цагдаагийн нүүдлийн хурдан алдар дааг байна. Түүний ардал дээр улаан утастай үхэдтэй зээр даг гараад ирсэн байгаа. Энэ бол одоо улсын алдарт яаж осор живийн шаралм загсны цээгүү сумын алдарт яаж Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын яриад Хүрвийн Эрдэнэзээгийн хурдан зээр даг гараад ирсэн байна. Түрүүнд одоо хайргийн давдуурталсан хурдан зээр дүрээнийх нь их эцэг нэгтэй төрсөндөө хурдан зээр даг өнөөдөр одоо Говьсүмбэр аймгийнхаа хаврын мөсийн хурдан бэртийн уралдаанд түрүү мөнгөнд хурдсан ийм одоо хурдан дагаа сансар уулын наадамд мөн одоо төрүүлж байгаа дуулдаж байсан. За ингээд одоо хурдан дагны уралдааны хөнгөн дээр Төв аймгийн алтан булаг сумын Оргиочгалын аймгийн алдарт яаж Батмөнгийн мөтгөөгийн үж хурлуулж байгаа. Төв аймгийн Баян жаргалан сумын Эрхэн баадлын хурдан зээр даг гараад ирсэн байна. Аман хүзүүн дээр нь битүүн нэмнэтэй цэгэл халдсан даг гараад ирсэн. Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын яаж Дагдан дөржийн хурдан цэгэл халдсан даг гарч ирсэн бол нийслэлийн алдарт яаж цагдаагийн нүүдлийн хурдан алтар даг хамгийн наадлаар нь гараад ирсэн уршилж харагдаж байна. Ягаан утастай үхэдтэй жижигхэн хонгор даг бол одоо Говьсүмбэр аймгийн яаж шижрийн хурдан хонгор даг мөн гараад ирсэн байгаа. За улаан шар цэжнэтэй улаан шар утастай үхэдтэй сайхан хүрэн даг гараад ирсэн. Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж готод уржин улан бэрийн хурдан зээр даг байна. Хүрвийн Эрдэнэзээгийн хурдан зээр даг өнгөний хитэн даган дээр очоод нийлэх шиг боллоо. За улсын зай малчин Л Батнасангийн хурдан бор даг энэ хитэн дагны өнгөн дээр байгаа. Нямсрын мөрөмбөтийн хурдан зээр даг хийн дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. За мөн одоо Говьсүмбэр аймгийн Одсөрөнгийн хурдан хонгор алаг даг энэ хитэн дагныхаа хамгийн ардалд нь гараад ирсэн уршилж харагдлаа. За энэ хитэн даган донд одоо цэжнэтэй цэнкэр утастай үхэдтэй хул алсан даг гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын мөнгө цэргийн хурдан хул алсан даг гарч ирсэн байна. Ахаад одоо сайхан халиун даг Говьсүмбэр аймгийн Баян далсмын мөнгөөрийн халиун гэдэг даг гараад ирсэн уршиллаа. Наадлаар нь 49 номертой марцсан сайхан хүрэн даг одоо гарч ирсэн байна. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Болдбаатарын хурдан хүрэн даг байна. Засмаллалтай сайхан хээр даг Төв аймгийн Баян сумын Буйнагийн хурдан хээр даг гарч ирсэн бол цаад талд нь хээр алсан даг Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын мөнгө тогтцын хурдан хээр алсан даг гарч иржээ. За 2 мөрөд байж бол одоо энд одоо замаас гарахгүй уралдаад байгаа шиг байна. Цаад талд нь одоо сайхан хултаа гараад ирсэн. Хул халдан даг гараад ирсэн. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын мөнгө чиргалын хурдан хул халдан даг юм байна. Морь дэргэнгүүс одоо нэлээд дээгүүрхэн гарч ирж байсан. За Монгол улсын мандаа хөлөгч улсын аварга малчин аймгийн алдарт үе Л Батнасангийн хурдан бордааг одоо сая харагдаад өнгөрлөө. Түүний үн Нямсрынгийн үж хурлуулж байгаа. Нямсрын мөрөмбөтийн хурдан хамарцаа хүрэн дагаас одоо харагдаад өнгөрсөн бол Готын утган гэрэл алдартын хурдан зайрдаг хамгийн цаадлаар одоо уршиж байгаа шиг байна. За нэмнэтэй цагаан утастай үхэдтэй сайхан хулдаа гараад ирсэн. Дундуу аймгийн Дуу сумын угуул Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт үе Баатарын өндөргийн хурдан хулдаа. За 2 хоногийн өмнө Хинтээ аймгийн Хэрлэн маягийн улааны наадамд хол дөрүүлж давхар ягаар зурлаж байгаа. Өнөөдөр одоо 3 аригчаад байгаа ийм одоо хурдан дааг байгаа. 1996 оны улсын их хурцингээд наадам Монгол улсын тодмалдаа байж цэрэнгийн хэмэдхийн морин хар соёлын одоо түрүү мөнгөнд дурдалж байхад айргийн ураг дурдалсан Дундуу аймгийн дэлгэр зогцсомын яад улсын аварга малчин Довсонлагийн Эрдэнэ үеийн хурдан хулаацарганы төлийн төл эзэгтэй 1998 оны улсын их хурцингээд наадам түрүү мөнгөнд дурдалсан Хинтээ аймгийн Дархан сумын Монгол улсын алдарт байж улан мэрийн буян дэлгэрийн уйлан зэр дасарганы төлийн төл ихтэй ийм одоо хурдан дааг байгаа. За өнөөдөр одоо Говьсүмбэр аймгийн хаврын мөсийн хурдан бэртийн уралдаанд айрагдсан Дорноговын их хэдэд төрүүлсэн Хинтийн Дархан төрүүлсэн. За өнөөдөр үндсэндээ бол одоо 3 төрүүлж 3 аригчаад байгаа ийм одоо хурдан даг өнөөдөр наадам 10-ийн бүрэн дээрээс одоо уршиж байгаа хараглаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа зэр даг бол одоо Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Гоцын утган гэрлийн хурдан зэр даг юм байнамаа. Түрүүнд одоо их нэгтэй төрсэн ахын шүтлэн насны мэртийн уралдаанд ам хүзүүн дурдалсан ийм одоо хурдан даг байгаа. За энэ хэдэн дагны хамгийн ардалтан сайхан халтар даг гараад ирсэн байна. Энэ Төв аймгийн Баян жаргалан сумын Эрхэн баадлын хурдан халтар даг гараад ирсэн бол энэ хэдэн дагны өнгөн дээр Эрхэн баадлын хурдан зэр даг нь гараад ирсэн байна. За мөн одоо хурдан хонгор шүтлэнгээ түрүү мөнгөнд дурлуулсан Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын угуул Говьсүмбэр аймгийн Баян далсмын Сүмбэр хурдгалын аймгийн алдарт яаж готод уржин мэр магна хурдан хулдаа гараад ирсэн. Унган сүмбрийн наадамд одоо 6 дурдалсан. За энэ нөгөө Дундуу аймгийн говь уктаадын уулын наадамд одоо айргийн ураг дурдалсан. Баян булаг тус одоо 6 дурдалж байсан баха. За хамгийн заадалтан сааралдааг уушлаад байгаа. Тэр бол одоо Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын бар суултын хурдан сааралдааг. За Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт яаж Баатарын өндөргийн хурдан хулдааг Дундуугийн цагаан дэлгэрийн Готын утган гэрлийн хурдан
зэр даг хоёр бол одоо энэ хэдэн даган дээр шинэлэх нэ. За 3 дагныхын дунд жижигхэн зэр даг ууштай байгаа. Тэр бол одоо Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын сумын алдарт байж Пүрвийн Эрдэнэзээгийн хордон зэр даг Хотууд уржин мэрмэгний алдартын өнөг адуу байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа зэгэл даг бол одоо Дундгой аймгийн цагаан дээр сумын байж Дагдан дөржийн хордон зэгэл даг гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо ам хүзүүн дээр яваад байгаа дагыг үзэгч та хүндээ харуулж байгаа шүү. За зэгэл даг бол одоо нэлээд сэрэгэн тасраад ам хүзүүн дээр одоо жаахан хуучирсан гэмээр харагдаж байгаа шиг байна. За өнгөний зэр даг өнөөдрийн наадамд одоо тун сэрэгэн сайхан салсан юм байна. За аргагүй одоо жижигхэн Монгол даг өнөөдрийн наадамд одоо жигтэйхэн олсон байгааг үзэгч та хүн харж байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Сүхбэгийн өнөг адуу Төв аймгийн Алтан булаг сумын Оргиочхлын аймгийн алдарт байж Батмөнхийн Батхүүгийн ууж хурлуулж байгаа Төв аймгийн Баянжирлан сумын байж Эрхэн Баатарын хордон зэр даг юм байгаамаа. За энэ одоо Төв аймгийн Баянжирлан сумын их уулын улсын наадмын сунгаануудад тун хордон байсан эрхлээс дагнуудтай энд зөвхөн сунгагдаад байсан ийм одоо хордон даг юм байгаа юм. За ингээд зэр даг бол одоо нэлээд зэрэгэн гараад ирсэн байгаа. Эцэг нь бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Сүхбэгийн одоо хордон халзан газар аймгийнхан мэр цэнгад наадамд хоёр харагдсан байдаг. Ийм одоо удамтай хордон даг өнөөдөр энэ улсын сайн малчин Л Батнасангийн аварга малчин цолны мялаалга баяр цэнгэл наадмын хордон дагны уралдааны өнгөн дээр гараад ирсэн байгаа. За хордон дагны уралдаанд 61 даг одоо үргэлжлүүлээд мартсан байгаа юм. За энэ нөгөө Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын Дагдан дөржийн хордон зэгэл хонгор даг ам хүзүүн дээр гарсан одоо хэвээр авиршлаад байгаа. Зэгэл халдсан даг тасмал элтэй зэгэл даг бол одоо ам хүзүүн дээр за 90 хэдэн дагных нь хамгийн наадал Дундгой аймгийн Луус сумын угол Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт яаж Баатан аймгийн хордон хол даг гарч ирсэн. Уржигдрхан одоо Хинтээ аймгийн Хэрлэн баян улааны наадамд хол дөрүүлж байгаа дуулдаж байсан. Цаад талд нь Готов дөржин мэрмэгний хордон хол даг гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Пүрвийн Эрдэнэзийн алдартын хордон зэр даг гараад ирсэн. Төрсөн ах зэр төрийн шүтлэн насны мөрдийн уралдаанд одоо айргийн дав дурдалсан байгаа. Энэ зэр даг өнөөдөр одоо Говь сүмбэр аймгийн Хаврын мөсийн хордон мөрдийн уралдаанд уян давагт одоо түрүү мөгнө дурдалсан ийм одоо хордон дагаа. За үндсэндээ бол өнөөдөр одоо 3 төрүүлж 2 ам хүзүүчээд байгаа ийм одоо хордон даг юм байна. Хамгийн ард талд нь Төв аймгийн Баянжирлан сумын байж Эрхэн Баатарын хордон хүрэн даг гараад ирсэн бол хээр даг нь мөн одоо ард дээр нь байна. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж Готын отхон мөрдийн хордон зэр даг одоо түүний ард тал дээр байна. Хонгор үрээтэйгэн бол одоо их нэгтэй байгаа уян давагт одоо дурдлаа сансар уулын наадамд айргийн урал дурдалсан. За араас одоо саарал дагны цаад талд одоо зархан хар саарал даг гараад ирсэн. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын Мөнхбат Баатарын хордон саарал даг байна. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын Ерөөлтийн хордон хол даг мөн одоо ороод ирсэн. Дундгой аймгийн Говь ухтаалын наадам ухтаалуулын наадамд одоо түрүү мөгнө дурдалж байгаа дуулдаж байсан. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж Готов дөржин улам бэрийн хордон хүрэн даг энэ хэдэн дагны өнгөн дээр байна. Говь сүмбэрийн шижрийн хордон хонгор даг ард тал дээр нэг харагдаж байна. Ахаад одоо ард тал дээр захан хонгор алагдаг Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын Одсорнгийн хордон алагдаг юм байна. За цагдаагийн нүүдлийн хордон хар урдаг нь одоо энэ гараад ирсэн байгаа. Хонгор алдсан шүтлэн айргийн урал дурдалсан боловч одоо комиссийнхны шийдвэрээр хасагдсан байгаа юм. Өнгөн дээр нь 702 номертэй марцсан хээр даг гарч ирсэн байна. За ингээ Одсорнгийн алагдаг хамгийн ард талдаа шижрийн хордон хонгор даг ягаан хувцастай үхэдтэй урьшлаад байгаа. Энэ одоо Готов дөржин улам баяр алдартын хордон хүрэн дагны цаа талд нь ахаад одоо захан хүрэн даг хонгор даг одоо гараад ирсэн байна. Нэг номертэй марцсан Одсорнгийн хордон хонгор даг байна. Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын Одсорнгийн алагдаг хонгор даг хоёр нь хоёулан арваадын бүрэн дээр гарч ирсэн бол Дундгойн цагаан дэлгэрийн Ерөөлтийн хордон бол даг өнгөн дээр нь яваад байгаа саарал даг Говь сүмбэр аймгийн сүмбэр сумын Барс урдын хордон саарал даг юм байна. Энэ хар саарал даг Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын Мөнхбат Баатарын хордон саарал дагаа тархин дурлаад байсан нөгөө Дундгойн цагаан дэлгэрийн Дагдан дөржин зэгэл дагны хөл жаахан саарсан байна. Төв аймгийн Баянжирлан сумын Эрхэн Баатарын хордон халтар даг одоо тэр зэгэл халдсан дагны өнгөн дээр байгаа хүрэн даг нь одоо энэ Готын отхон гэрэл алдартын зэр дагны буруу талд нь гараад ирсэн байгаа харагдаж байна. Төв аймгийн Баянжирлан сумын байж Эрхэн Баатар гэдэг байж хоёр одоо зэр даг халтар даг хоёр мордоос хоёулан одоо үзүр хэдэн дагны ардаар байгаа. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж Готын отхон гэрлийн хордон зэр даг одоо энэ хэдэн дагныхаа өнгөн дээр нь одоо гараад ирсэн уршилж байгаа. Говь сүмбэр аймгийн Хаврын мөсийн хордон мөрдийн уралдаанд айрыг ярхан оруулсан. Дундгой аймгийн Луус сумын угол Хинтээ аймгийн Дархан сумын аймгийн алдарт байж Баатан аймгийн хордон хол даг өнөөдөр 3 төрүүлж 3 харигчаад байгаа. Ийм одоо хордон даг юм байна. Готов дөржин мэрмэгний хордон хол дагаас одоо энэ харагдаад өнгөрөх шиг боллоо. За энэ дэлгэсний харагдаж байгаа зэр даг бол одоо Пүрвийн Эрдэнэзээгийн хордон зэр дагаа 1970 оны улсын их хурцэнгэл наадамд бөгөн хүрэн газаргаан дөрүүлгэж байсан улсын алдарт бие Шарвжам загсны зээгүү Пүрвийн Эрдэнэзээ гэдэг залуу энэ цаг тус одоо хордон хурцуулгын мөрдийг сайн уйж байгаа юм залуухан үеачдын нэг юм байгаа юм. За түрүүнд одоо их эцэг нэгтэй төрсөн ахын шүтлэн насны мөрдийн уралдаанд айргийн дав дурдалсан. Энэ бол одоо Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын угол Говь сүмбэр аймгийн Баянтал сумын аймгийн алдарт бие Готов дөржин мэрмэгний хонгон адуу. За өнгөний зэр даг бол одоо хоёр чих одоо чанга уршаага үе үехэн одоо хатгаж урьшлаад байгаа аргагүй хордон байгаа даг байна. Төв аймгийн Баянжирлан сумын Эрхэн Баатарын хордон зэр даг юм байгаа юм үзэгчтэй. За Эрхэн Баатар уяачийн одоо ахаа зэр даг алтар даг хоёр нь айргийн ярхан дээр урьшилж байгаа. За энэ зэр дагыг одоо Төв аймгийн Алтан булаг сумын Оргиочхлын аймгийн алдарт байж Батмөнхийн Батхүү ууж хурлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Оногн адуу. За хурдан зэр даг өнөөдөр энэхүү улсын аварга малчин Л Батнасангийн аварга цолны мялаалга баяр цэнгэл наадмын хурдан дагны уралдааныг бараг одоо гарсан цагаас эхэл сайхан хөдөлж урлаа. За үзүүр дээр юм бас одоо задарж байгаа даа шүү. Газрын өсвөр дээр одоо задартал таралж байгаа даа байна. За ингээд хурдан зэр даг өнөөдрийн наадамд хол дөрүүлэх нь нэгэн тодорхой болсон. За энэхүү хурдан даг барайнд орж
гэхэд Түмний алтан болгосон ангийн алдарт яаж Батнасангийн Батхүүгийн үеж орлуулсан Түмний манжиргалан сумын Эрхэм баатарын хурдан зэр та төрүүлэн ирж төмөн голтыг байсгалаа. За ам хөөзөнд Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Сүмбэр хурдгалын сумын алдарт яаж Бүргийн Эрдэнэзээгийн хурдан зэр та гортолдоо. Өнөө жил одоо 3 төрүүлж 2 ам хөөзүүдэд өсөн бол 3 дахь ам хөөзүүгээ инхүү улсын зай малчин Довсон Л Батнасангийн цолны мялаалга наадмаас одоо хөрлөө. За хайргийн 3 Говьсүмбэр аймгийн Баян дал сумын Сүмбэр хурдгалын аймгийн алдарт яаж Готор дөржин бэр магна хурдан хултаа гортолдоо. Дундуугийн Ухтаалын уулын наадамд хайргийн 3 дурлалсан Говьсүмбэр аймгийн Баян мулгийн наадамд 6 дурлалсан. Ийм одоо хурдандааг эцэг талаараа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын өгшөлтэй, их талаараа Норнов аймгийн Айрэг сумын өгшөлтэй. За Баатрин гандргийн хурдан хултааг 4 дурлалаа, Готын утган гэрлийн зэр дааг 5 дурлалаа. Түмний манжиргалан сумын Эрхэм баатарын хурдан хүрэн дааг 6 дурлалаа. За 7-д энэ Дунд аймгийн цагаан тэгэр сумын яаж Ерөөсгийн хурдан хултааг 19 номертой мөрдөд 7 дурлалаа. Тархин дурлалаад байсан Дундгийн цагаан тэгэрийн Дагтан дөржин зэгэл алзандааг 8 дурлалаа. Дундгийн цагаан тэгэрийн Мөнхбаатарын хар сааралдааг 9 дурлалаа. Говьсүмбэрийн Одсрынгийн хурдан хонгордааг 10 дурлалаа. За 702 номертой мөрдсөн Хээрдааг 11 дурлалаа. Дундгийн цагаан тэгэрийн аймгийн алдарт яаж Готов дөржин улан бэрийн зээрдааг сая одоо орж ирлээ. Түмний манжиргалан сумын Эрхэм баатарын хурдан халтардаагаас одоо орж ирэх шиг боллоо. Мөнх чиргалын хурал алзандааг за Барсуултын хурдан сааралдааг Шижрийн хурдан хонгордаагаас одоо 10 гаргаад орох шиг боллоо. Одсрынгийн хонгор халзандааг за Нямсрын мөрөн бутны хурдан тавьдар халзандаагаас одоо 10 мянган гаргаад ороо явчих шиг боллоо. Одоо цагдаагийн нүүдлийн хурдан бордаагаас одоо 20-ийн багцаагаар орж ирж харагдаж байна. За инхүү Говьсүмбэр аймгийн Баян дал сумын яриад Монгол улсын аварга малчин Довсон Л Батнасангийн аварга малчин цолны мялаалга баяр сангад наадмын хурдан дагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За баяр хүргээ хонгор харагдсан зэр дааг ахаад харагдлаа тийм ээ сэтгэлээ бол. За баярлалаа. Ах トゥ хоёр харагдлаа. Хонгорын их эцэг нэгтэй төрсөн. Эцэгтэй төрсөн дөө. За энэ жилийн хэдэх вэ яа? Энэ эцэг ондоо. Энэ л эцэг онд. Миний хурдан хүрээд байгаа нэрийн төлөв. Энэ жилд одоо 3 уралдлаа та. Урд 2 уралдаанд яа. Урд 2 уралдаанд нэгэнд нь 7 орсон. Нэгэнд нь сая сансар ууланд 3 орсон. Тэгээд одоо энэ 3 дөрвөллөө. Сайхан сайхан бай. За дараагийн уралдаанд намжлаа. За баярлалаа. За юуны өмнө баяр хүргээ энэ улсын самлчин Батнасангийн наадамд бас одоо 2 зэрд одоо хоёулангийн сайхан харагдууллаа тийм ээ. Манай үзэгчд өөрийгөө танилцуулж сэтгэлээ өгдөнтэй байна. За баярлалаа. За намайг Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын алдарт бас Эрдэнэзээ гэдэг. За 2 зэрд одоо яхаа удам мөгшлийг сайхан яриад өгч. За энэ хоёр төрс ах トゥ хоёр. Их эцэг нэгтэй. Их эцэг нэгтэй. Манай найз Баяр Магнагийн гадаа. Зэр дүрээнийх нь урд өмнөх амжилтууд. За энэ жил нэг төрүүлж нэг харигчаад ирсэн. За нодлон дааганда 10 гараа уралдаж 10 гараа хариг төр авсан. За зэр даагны хувь. За зэр дааг энэ жилийн 5 дахь уралдаан 3 төрүүлж нэг ам үзүүлж байгаа. Аймгийн аврын бүс төрүүлсэн. Тэг самын тог төрүүлсэн. Энтэд нэг төрүүлээд сая сансар уулын дахиад төрүүлээд ирсэн баг. Эдгээр нэг. За дараагийн уралдаанд нь амжилтсан олон сайхан хариг төрүүлээ. За баярлалаа. Баяр хүргээ өнөөдөр энэ улсын самлчин Батнасангийн наадамд бас хулдааг сайхан оролдож харагдлаа тийм ээ сэтгэлдээ хаваалцахгүй. За баярлалаа. За хулдаагны энэ жилийн одоо хэдэх вэ яана? За энэ хулдаагны 6 оролцлоо хавар 5 сараас хойш. Урд өмнөх амжилтуудыг сайхан яриад байна. За 5 сараас хойш 3 төрүүлээд 3 баригдчихсан. Сая ерөөжтөр энэ хэнтийн харилцан баяуулаанд нэлээд зайтай төрүүлсэн. Тэгээ нутгийн энэ сайхан улсын сайн малчны мялаалга наадамд хүндтгэж ярьж оролцож байна. Удам мөгшил хулдаагны. За хулдаагны удам мөгшил бол 2 талын төрийн наадамд орцсон 3 дахь үе дээр л гарсан адуудаа. Тэ эцэг тал нь болохоор 96 улсад орсон. Лувсын Эрдэнэрийн хоол гээд Азарган соёлон гурвалсан байдгийг. Эхийн эцгийн эцэг болохоор 98-нд Баян дэлгэрийн гуйлан зээрдэж 98-нд төрүүлсэн. Хүрээ азарганы төлийн төл ихтэй. Тийм л адуугай. Цэвэр Монгол адуул. Сөнгөд аг мэлээ уралдчихлаа. Тийм л байна. За өнөөдөр бас одоо энэ улсын самлчныхаа мялаалгыг Түмэн олонтойгоо хуваалцж байна. Нутгийн сайхан ахтаа хандаж бас одоо сайхан баримын дэвшүүлэх байна. За малчхан гэдэг агуу юм да. Ерөн сүүлийн цагийн одоороо усгаа үед дотор нүүдэл элдвдээд одоо энэ ажил амьдралыг сайхан авч явна гэдэг бол бас яалч байхгүй одоо хүний ухаан хөдөлмөр хоёр байдаг болов уу гэж би боддөг юм аа. Нутгаас гараад бас 10 хэдэн жил өөрөө нүүдэл хийгээд хүний өөрийн нутгаар таньж байна. Одоо баяр хүргэе. Баяр хэллээ. Одоо өшөө цаашаа өөрөө хөхөд уламжлаад одоо энэ сайхан алдар нэрийг илүү цааш нь төмөд хүртэх болтугай л гэж л одоо
Сайхан байна. За баярлалаа. За баярлалаа. Баяр хүргэе өнөөдрийн улсын сайн малчин Батнасан гэж энэ сайхан буурал үе чинь бас цолны мялаалга наадам зэр да хол сайхан төрүүлээ тийм ээ сэтгэлээ хөтөнтэй болцгоо. Сайхан байна. Дага маань сайхан төрүүлж. За зэр дагны удам хөгжил хаана гадаг вэ? Энэ жилийн Энэ бол энэ манай найз Сүхбэгээд Сүхбатаа сумын тэр хүүд бол бэлгэн төгсөн баг. Тэр анхных нь бол сайхан төрүүлж байна. Халзаа азарных нь аймагт 2 аригт халзаа азарных нь тэл. за энэ жилийн одоо анхны Энэ анхных нь л уу яа. Энэ байж байгаа л хойш наадамд улсын наадамд явж. за мөрдөө энэ нутагт гарч ирж уяаслагын дараад. Тэглээ энэ нутагт их бол да мөртөө уяад. Одоо хаашаа буцаж явна да. За баяр хүргэе шүтлэн сайхан төрүүлсэн хол даагаас одоо харагдлаа тийм ээ сэтгэлээ болцгоо. За баяртай байна оо. Сайхан наадамд даг гурлуулсан гэх баяртай. За хол даагны энэ жилийн хэд төвөө байна? Ямар удам хөгжилтэй дааг байна? Холдоо 3-т оролдож байна. Окталуулын дундгойн тахлагтай наадамд 3-т орсон анхны уралдаанаар. Сая баян булаг точиж 6 галцсан. Тэгээ одоо энд дуурвууллаа. Удам өгшилгүй бол одоо манай хонгор азарганы л. Хонгор азарганы Сүхбаатар сум их л та. Тийм их нь болохоор айраг сумын таагагээ залаагүй. Манай найз юм ангаад. Аргийн дөрвтэнтэй аймгийн дархан сумын харьяа тангийн алтар туяач ханзаргийн хот дээр хурдгууд нараа За инхөө бүгд найрамдах Монгол ард улсын аварга малчин Ловсон Нямцын Батнасангийн аварга цолны мялаалга баяр цэнгэл наадмын ирээдүйн өмнөх хурдан дагны уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг Дундгой аймгийн цагаан дэлгэрсмийн ангийн алдарт яаж хишиг дөржийн Баттилыг одоо дуудлаа. За ингээд түрүү мөнөд дурдсан Төв ангийн алтан булаг сумын ангийн алдарт яаж Батмөнкийн Батгүйгийн ойж орлуулсан Төв ангийн Баянралан сумын Эрхэм Баатарын хурдан зэр дагны байшаганлыг улсын аварга малчин Монгол улсын мандаа өдөгч улсын шилдэг адуучин Ловсон Нямцын Батнасангийн гардуулан өгч баяр хүргэж байна. За зөвдлийнхаа ташаанлагын хавтгай дээр сарн нүсгэртэй дандруулжин дамгтай унган саарл алдсан адуугаараа шагнаж урамшуулж байгаа юм байна. За ам хүзүүн дурдлсан Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын алдарт яаж Хүрийн Эрдэнэзээгийн хурдан зэр дагны байшаганлыг мөн одоо гардуулан өгч баяр хүргэж байна. За Айргийн 3-т Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын уул Говьсүмбэр аймгийн Баяндал сумын Сүмбэр хурдгалын аймгийн алдарт яаж Готов дуржин баярмагнаа хурдан хуултаа одоо хурдаллаа. За Монгол улсын аварга малчин Ловсон Нямцын Батнасангийн аймгийн алдарт яаж Ням сүрэн шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За Айргийн 4 Дундгой аймгийн Луус сумын угуул Хинтэнгийн дархан сумын аймгийн алдарт яаж Баатрин ганзургийн хурдан хулдааг одоо хордоллаа. За их цэцэг талаасан бол одоо төрийн хөр зингэл наадамд айрагд төрүүлсэн адууны 3 дахь үеийн одоо өгшөнд орсон ийм хурдан хулдааг өнөө жил 3 төрүүлж 3 айрагдаад өсөн бол 4 дахь айргаа улсын займалчин аймгийн алдарт яаж Ловсон Нямцын Батнасангийн аварга цолны мялаалга баяр зингэл наадмаас өртлээ. За Айргийн давд Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Готын отхон гэрлийн хурдан зэр дааг хордоллаа. За отхон гэрэл алдарт одоо хонгор шүтлэнгийн ам үзүүн дурдлуулсан бол хурдан зэр даага инхөө Айргийн давд хурдлууллаа. За төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийг тавуулангийн бол одоо зөвлөлийн ташаанлагын хавтгаан дээр сарн нэвтгэртэй дан дөрвөлжин дамгтай унган адуугаараа инхөө шагнаж урамшуулж байна. За ингээд Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын уул
Говьсүмбэр ангийн Баян далсамын ариат Монгол улсын аварга малчин, Монгол улсын мандаа хөлөгч, улсын шилдэг адуучин Ловсон жимцийн Л Батнасангийн улсын аварга малчин цолны мялаалга баяр цангал наадмын хурдан дагны уралдаан түрүүл жаргагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг доодож шагналыг гардуулан өглөө. За ингээд энэ хоёр цэнгэл наадмын хурдан дагны уралдааны Баян хотоодын дагыг мөн одоо цололж шагналыг гардуулан өгж байна. Энэ жилийн Баян хотоод эх жилийн түрүү мөнгөнэ болохын өрөөлдөр хундан цагаан хоноор шагнаж урамшууллаа. За юуны өмнө баяр хүргэе бас одоо энэ сайхан өдөр нутгийн төмөн олонтойгоо энэ улсын сайн малчин хэмээх хэрхэм сайхан алдрынхаа мялаалга баяр цэнгэл наадмыг одоо хуваалцж байгаа та бүхэнд баяр хүргэе. Манай үзэгчд өөрийгөө танилцуулж сэтгэлдээ бидэнтэй болцгоё. За баярлалаа. За ингээд өнөөдрийн энэ баяр цэнгэл наадамд хүрэлцэн ирсэн найд нөхөд ах トゥ төрөл төрөсөд одоо энэ өдрийн баярын мэндийг хүргье. Удам судран бас одоо сайхан танилцуулахгүй тийм ээ. Малч удмын хүн байна уу? Ер нь одоо хэдэн жил бас одоо мал маллаа. За би Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын гаралтай. Одоо Говьсүмбэр аймгийн Баян тал суманд байна. Би өөрөө яг өөрөө тэгээтэн гаралтай хүн. 1977 онд эвлийн илгээлээр авч өдөө гараад одоо нэг 40 жил мал малж байна да. Тэгээд одоо ингэж улсын сайхан нэр хүндтэй шагнал авсандаа их өндөр сэтгэлтэй байна. За өнөөдөр бас одоо энэ таны энэ улсын аварга малчны мялаалга наадамд хол орой олон сайхан одоо цэцэг төлөөлөгчд уяачид хурдуур цөлөмөрд одоо хурамжуулсан байна тийм ээ. Нийт одоо хурамжуулсан наадамч олондоо болон Монголын ард түмэндээ бас одоо сайхан баяр наадмын мэндийг. За. За өнөөдрийн цугласан нийт наадамчдаа энэ өдрийн халуун мэндийг хүргэе. Унаг болгоно босоод ирж хүлэг болгоно хурдан байх болтугай гэж Монголынхаа ард түмэнд ерөөе доо. За танд бас одоо цаашдынх нь ажил хөдөлмөрт өндөр амжилт төсөй удахгүй бас одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар болоорой гэсэн сайхан ерөөлөг дэвшүүлье. За их баярлалаа. Монгол улсын сайн малчин, Монгол улсын шилдэг адуучин, Монгол улсын мандаа хөлөгч, аймгийн алдар туяач Батнасан ахта болон гэр бүлийнхэн өр хүүхдүүд, найз нөхдөд нь одоо мөн энэ цугласан наадамчин болон та бүхэндээ Говьсүмбэр аймгийн Баян тал сумын хурд үржин морин спорт уяасны холбооны хамт олноос чин сэтгэлийн халуун мэндийг өргөн дэвшүүлж байна. За ингээд зуны зунтарын шиний 12-ны бэлэг цайн өдөр Түмэн олонтойгоо улсын аварга малчин цолныхоо мялаалга баяр цэнгэл наадмыг одоо хуваалцаж буй. Монгол улсын аварга малчин Ловсон жимцийн Батнасангүйд Говьсүмбэр ангийн Баян тал сумын хурд урчин морин спорт уяасны холбооны хамт олноос гарын бэлэг гардуулан өгж хүнд итгэл үзүүлж байна. Монгол улсын алдар туяа Цэлхээгийн Бямсрын нэргөөтэй Говьсүмбэр аймгийн Баян тал сумын хурд урчин морин спорт уяасны холбооны хамт олноос инхүү улсын аварга малчин Батнасангүйд хүнд итгэл үзүүллээ. Уяасын авдарсан энэ эрхэм хүндтэй шагналыг одоо гардуулж байна. Хамт олондоо манай Говьсүмбэр аймгийн Орчин уяасны холбооны төргөн ширэмжтэй даргаыг асуулж байна. Дахин ширэмжтэй дарга манай. За энийг уншаад танилцаараа гардуулчихъя. За ихэн нэг Ловсон жимцийн Батнасан танаа Монголын үндэсний улсын хурдан барны уралдааны боломжтой төлөвлөж Монголын морин спорт уяасны холбооны бодлого үйл ажиллагааг орон нутагт хэрэгжүүлэхэд гаргасан идэх зүтгэл оруулсан хувь нэмрийг тань өндөрөөр үнэлж Монголын морин спорт уяасны холбооны уяачийн алдар атангаар шагнаваа. Монголын цууд хурдан хөлөг мордын асан галмт хиймэр дор төв түмэн жил мэд сайхан жарх болтгой гэсэн ерөөдийг өргөе гэсэн сайхан жагтыг гардуулж байна. За хасахыг болж. За энэ Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын харьяа манай хурд үржин уяасны холбооны төрөлхтгсөн
бацгүй нэмсэрмээр ардууднаа энэ зэрэг. За мөн дүүнчлэн өнөөдөр Түмэн олонтойгоо баяр аваалцаж буй улсын аварга малчин тулсан жамцын Батнасангыг Монголын мөрөн спорт уяачны холбооны уяачин алдар одонгоор шагнаж урамшуулсныг энэ баяр сэнгэл наадмын үеэр гардуулан өгж баяр хүргэж байна. За Монголын мөрөн спорт уяачны холбооны уяачин алдар одон бол одоо энэ Монголын одоо хурдан мөрний хөгжлийн төлөө хоёр гүйцэд хэлээр зүтгэсэн өдөө орон нутагт тусдаа хурдан мөрний уралдааныг хөгжүүлэхийг үйлсэд одоо гарамгай байгуулсан ийм одоо малч уяач мөрний зүтгэлтэн хүнд одоо гардуулан өгдөг шагналд байгаа. За түүний ням сүрэнд бас одоо уяачны холбооны 20 жилийн хүндэт тэмдгээр шагнаж урамшууллаа. Монгол улсын эрхэм хүндэт том энэ хүндэт шагналыг авсан Батнасан ахта мөн дөрвөн одоо аз жаргал эрүүдийн хамгийн сайн сайхан бүхнийг энэ холбооныхаа хамт татны өмнөөс хүсэн өрөөгөөр таны адаан сүрэгчин талбартаа тайван амтан хатбөрн бичиж байгаа гэсэн сайхан өрөөдийг өргөн төшөөж энэ дүүмэн бас хоёрын дэдгээ хөргөлтөд гартаа яаж гэж байна. За Батнасан ахта хоёрын үеэр За ингээд улсын аварга малчин тулсан жинцийн Батнасангой бас одоо нутгийн түмэн ахан дүүс нь одоо хүн тэтгэл үзүүлсээр байна. За энэ цаг мөчид одоо төрүүлж өссөн хоёр сайхан хүн аав ээжээдээ хүн тэтгэл үзүүлж аль цэнхэр хатаг мөнгөн аяхтай сүг дээшлэн барьж байна. За улсын аварга малчин Монгол улсын мандаа өдөгч Монгол улсын шилдэг адуучин тулсан жинцийн Батнасан энэ өдөр одоо энэхүү Түмэн олонтойгоо аварга малчин цолныхоо мялаалга баяр сэнгэл наадмыг өргөн дэлгэр сайхан зохион байгуулж за хүү Батнасангийн ням зүрэн пүрэв зүрэн нар нь одоо аав ээжээдээ хүн тэтгэл үзүүллээ. За юуны өмнө баяр хүргээ өнөөдөр бас одоо нар ор тэгшэрсэн зуны сайхан дэлгэр өдөр таны аав одоо Монгол улсын аварга малчин хэмээх энэ сайхан алдраа Түмэн олонтойгоо бас одоо хуваалцаж сайхан наадам зохион байгууллаа тийм ээ. Энэ баяр сэнгэл наадмынхаа талаар бас одоо сэтгэлээ байдантай уулзсан. Тэгэлээ сайхан өргөн өтгөн сайхан наадам боллоо. Ирсэн улсдаа баярлалаа. Морь их олон мордож хүүхэд морь эсэмэн сайхан уралдлаа. Одоо ардаар нэг хурбороо орж байна. Сайхан наадам боллоо доо. Аавынхаа талаараас одоо манай үзэгчтэй сайхан ярьж байгаа ш тийм ээ. За манай аав одоо хар багаас адуу нэг л адуу малцсан насаараа нэг адуу ч хүн байгаа мó. Ерөөсөө их төрөлхийн тийм агаасаа хөдөлмөрч. Одоо энэ сайхан яваа маань аав ээж хоёрын минь л өгч гавья гэж боддгийг. Аавынхаа одоо адуучин байсан тэр одоо цуглуулж өвлүүлж бий болоосоо одоо адуун сүргээр бас энэ цагт сайн наадж байгаа хүний хувьд бас адуун сүргийнхаа удам өгчлээс бас одоо манай үзэгчтэй байна. Цагаан дэлгэрийн бүх сайн баян цагаан мага орсол гэдгийг. Баян цагааны хандын эцэтэн гэж манай аав ээжийн ах өвгөн байдаг байсан. Тэрний цус орсон доо юм. Улсын 60 жилээр хязгаал үүрэ харагдуулж ирсэн. Хонгор хязгаал үүрэ тийг. Сүүлийн үед одоо сайн дахиадгаа хонгор адуунууд бүгд тэр одоо удмын адуунууд байна. Тэ хоёр нь мө нэг хонгор азраг их хонгор азраг мань биш аавын нэг л адууны адуу байгаа. За ингээд өнөөдөр бас одоо энэ аавын хүндэлж ирсэн энэ сайхан одоо нутгийн зон олон наадамч олон зочид төлөөлөгчтэй хандаж бас одоо баярын мэнд төвшүүлэх баг тийм ээ. За ирсэн зочид гэж наадамчтай баярлалаа. За дараагийн одоо уралдаан наадамд нь амжилт төсөй удахгүй бас аавынхаа цолон түрээрээ гэж өрөөе. За баярлалаа. Танай телевиз хамт олондоос амжилт хүсье. За энэ хөрхөм үзэгчтэй охиндаа Түмний студийн уран бүтээлч хамт олон Говьсүмбэр аймгийн Баян талсамнаа зохион байгуулагдсан Монгол улсын аварга малчин Ловсон жимцийн Батнасангийн аварга малчин цолны мялаалга баяр сэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Аварга малчин Батнасан ахын маань адуун зүргийн их бэлчээр тэр өнөг болгоно нь босоод өнцөг болдгоо. Удахгүй бас Монгол улсын хөдөлмөрийн баатар цол өртгийн өрөөлдөр энэхүү нэвтрүүлгэн жаргаая.